Хамтаа газар та бүхэндээ шинэ өглөөний мэндийг хүргэе. Coffee with Caio ярилцлагын нэвтрүүлгийн ээлжид шинэхэн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр туудахгүй улсын дээр бүх Эрдмийн театрын тайзнаа Монголд анх удаа орчин үеийн сэтгэлгээний дуур болох ганц цагаан шоу хэмээх моно дуур тоглох гэж байгаа юм аа. Тэгэхээр энэхүү тоглолтын талаар дэлгэрэнгүй мэдээллийг хүргэж өгнө үү хэмээ өнөөдөр зочтой студидтэй өрсөн юм. Ингээд үзэж та бүхэндээ зочтой танилцуулъя. Хөгжмийн зохиолч Алтан Гэрэл, за найруулагч Минд Баяр, мөн зохиолч Инх Олднар өнөөдөр хүрэлцэн ирсэн байна. За урилга хүлээ авч хүрэлцэн ирсэн та гуравтай баярлалаа. Аа баярлалаа. Үзэгчтэйгээ мэдчилэн үү? Өглөөний мэнд хүргэе. Өглөөний мэнд хүргэе. За түрүүн би Монголд анх удаа хэмээн тодтгсан орчин үеийн сэтгэлгээний дуур болох ганц цагаан шоу хэмээх нэртэй моно дуурийн талаар бас үзэгчтэй бүгдээрээ дэлгэрэнгүй мэдээлэл хүргье. Тэгэхээр энэхүү зохиол нь одоо хэрхэн яаж бүтээв? За энэ дуур хэдийн урт хугацаанд бичигдэв? Энэ талаар бас яриагаа эхлэе. Тэгэхээр ганц цагаан шоу гэж моно дуур бичигдээд одоо 4 сарын 12-нд дөрөвжгийн театрт нэлтээ хийх гээд байж байна. Тэгэхээр энэ одоо дуур маань ер нь моно дуур гэж юу вэ гэдгээс бас товчхон одоо хэлэхэд моно дуур гэдэг маань ганц хүний дуур. Нэг л хүн тэр дуурийн явцад дуулна, жүжиглэн, бүх тэр дүрд хувилна, тийм ээ. Хоёр дүр одоо гаргалаа гэхэд л нэг хүн хоёр өөр байдалд хувирч, хоёр өөр дүрд хувилж дуулах. Тэр утгаараа бол ер нь моно дуур бол дуучнаас маш их ур чадвар шаарддаг. Том дөрүүд бол олон дүртэй, олны хэсэгтэй, өшөө найралдуутай. Тэгээ нэг хүний одоо дуулах үргэлжлэх хугацаа бол харьцангуй бас бага. Их урттай бол нэг 5-10 минут одоо харилцан дуулах гол одоо бодрал дууны хэсгүүд бол тэгж гарлаа гэж бодоход. А моно дөр бол тэр нэг дуучин маань бүл бүтэн 50 минутын турш тасралтгүй ганцаараа дуулна. Тэгэхээр ингээд зүгээр одоо энгийн байдлаар бодоход ч ихсэн тэр дуучнаас ямар ур чадвар шаарддаг. Ямар зөвжгөлөх авьяас шаардах вэ? Мэдээж одоо дуур юм чи яг бусад дууртайгаа адилхан тайз, декорат, чимэглэл бүх юм байна. Симфони айл хөгжим шиг дуурийн театрын симфони айл хөгжим тоглоно тийм ээ. Тэгэхээр энэ дуур маань юугаараа онцлог сэтгэлгээний гээд байгаа вэ гэхээр өнөө цаг үед бас хүн одоо өөрийнхөө дотоод ертөнцийг таних хэрэгтэй. Гадаад ертөнц, дотоод ертөнц. Гаднах бие, дотоод сэтгэл. Энэ хоёр нь хоорондоо зөрчилдөцөө. Эннийхээ баланс буюу тэнцвэрийг алдчихсан. Нийгэм өөрөө бол их хурдтай одоо дэлхийн даяараа ингэж хурдтай явж байгаа үед бол хүний нөгөө сэтгэл тэр мөн чанар гэдэг маань алдаг. Тийм ээ? Зөвхөн гаднах харагдж байгаа байдлаар одоо дүгнэх гэсэн харах гэсэн. Тэгэхээр одоо энэ дүүр маань чийлвэл би юм бэ? Чи юм бэ гэл ингээл хоорондоо харьцал эхэлж байгаа. Тэ би хаана байна вэ гэдэг ч юм уу те. Энэ маань нөгөө нэг философийн үндсэн асуултууд байдаг те. Үндсэн. Тэр одоо тэр санаануудыг л гаргаж байгаа. Тэгээд хүнд ер нь хүний амьдрал дээр хамгийн чухал юу вэ? Хүн өөрөө тэр сэтгэл санаа, гаднах, дотнох тэр бүх ертөнцийн чинь нэгдмэл байх шаардлагатай. Эрхчлөө гэдэг ямар үн цэнтэй гэдэг. Ер нь хүний амьдралын утга учир гэж юу юм бэ? Энэ нөгөө философийн энэ талаас нь энэ асуудлуудад хандаж байгаагаараа сэтвийн хувьд онцлог болоод хөгжмийнхаа хувьд ч гэсэн яг энэ сэтгэлгээний чиглэлийн сүр реалист гэж бид нэр тодорхойлоод байгаа жанр. Сүр реалист гэдэг нь бол ухтаа бол бас л тэр далд одоо бодол ертөнцийн тэр зөрчилдөөний тухай л тэр харуулдаг л тийм урлагийн төрлөлдөө. Тэгэхээр тэр төрлөөр бодоод бичигдэж байгаа Монголын анхны моно дуур болж байгаа юм. Ер нь сүүлийн бол 20 орчим жил манад бол үндэсний дуур бол шинээр бичигдээгүй. Шарп багшийн Чингис хаан гэж дуур бол 2003 онд тавигдсан. Тэгэхээр ч одоо дараа жил хэрэг 20 жил. Энэ бараг 20 жил орчмын хугацаанд бол дөрийн театр дээр бол шинээр дөр бол үндэсний дөр бараг тавигдаагүй. Ганц нэг дөрүүд хийгдсэн. Тэгвэл тэр маань одоо жишээлбэл яг дөрийн урын санд ороо тогтмол тоглогдоод ингэж явахгүй байхгүй. Нэг бол зэргийн дөвж хийдмэж болох тоглох жишээтэй тийм ээ. Тэгээ нэг хоёр тоглоол одоо зогсохч байдаг юм уу. Иймэрхүү байдалтайгаар байгаа учраас тэгээ дээрэс нь ягаад энэ одоо дүүр маань яг баритон хоолоо зориул бол баритон хоолоо гэдэг бол одоо манай одоо дуучид бол их сайхан дуулж байгаа баритон хоолоо та дуучид байна. Олон улсад одоо танигдсан амар төвшнгөөс эхлүүлээ тийм ээ Ариун Батаас эхлүүлээ. Эрэгтэй хүний бүдүүн хоолоо шүү дээ баритон хоолоо маань. Тэгэхээр магадгүй бол энэ дүүр маань цааш та магадгүй одоо баритон хоолоотой дуучдын бас ур чадварыг шалгадаг тийм ээ олон улсад бас энэ дүүрийнх нь хэсгүүдээс бас дуулдаг.
тэмцээн уралдаануудад оролцдог. Тим одоо дүр одоо болох юм билүү? Болосоо гэсэн тим одоо бас бодол санаа бас байгаа. Тэгээд товчхондоо бол одоо ганц цагаан шоу сэтгэлгээний энэ дүр гэдэг нь маний учиртай юм аа гэдгийг хэлж байгаа юм. Тэгээд 2014 онд энэ дүр бол бичих эхлэлэн тавигдсан. Дүрийн нэрт найруулагч одоо Эрдэнэ болгонгүй бас барьтаа халаа зориулсан юм дүр хийгээд төвшин төгс гавьяад одоо дүрийн театрын дарга төвшин төгс гавьяад тухайн үед бол нийслэлийн Улаанбаатар чуулгын дарга байсан 2014 онд. Тэгээд бас ер нь өөрөө бол төвшин төгс ах чинь баритон холоотой шүү дээ. Тийм учраас бас ер нь чи нэг юм баритон холоо зориулсан моно дүр яг энэ дуучнаас түрүүний миний хэлдэгтэй уур чадвар энэ юу шаардсан ийм нэг хөгжим бичээчээ гэж бас санал санаачлах гарч ирсэн. Тэгээд энэ санал санаачлахын үр дүнд бол одоо дүрийн найруулагч Эрдэнэ болгон ах бас дэмжиэд өө тэгвэл наадхаа чи хоёр одоо ийм өөр холоотой одоо ийм дүр хийя. Нэг нь сапра холоо зориулсан дүр хий, нөгөөх нь баритон холоо зориулсан юм дүр хий. Тэгээд энэ хоёр дүр маань нэгдээд ингээд тоглохороо нэг одоо арийн бүтэн жүжиг болж ингээд олон түмэнд хүрэх гэсэн. Тийм байдлаар ингээд ихтүүлж исэн. Тэгээд энэ ажил маань бол яг 2014 онд эхэлж явж байгаа төр хугацаанд бас завсарлаад. Тэгээд эргээд сая 2021 онд энэ ажлаа барьж аваад дуусгасан. Тэгээд энэ хугацаанд бол бас манай найруулагч Эрдэнэ болгон ах маань бас Тэнгэрийн орнд ивсэн. Тийм учраас одоо бид нар бас энэ тоглолтоо бас энэ хөгжмөө Эрдэнэ болгон гадаа бас зориулж ингэж тоглож байгаа бас нэг юм түүхэн юм холбоос байдаг. Альва дэлгэц тайзны урлагийн бас маш олон хүмүүс ингэж оролцож байгаа. Тэр дундаа ихтэй суурь нас цохол гэдэг юм болоо гэж боддог л доо. Тэгэхээр түрүүн хөгжмөн цохолч хэлснээр яг одоо цагт хүмүүс гадаад байлаа мэдээ дотоод сэтгэлээ ойлгохгүй байна гэж. Тэгэхээр магадгүй та энэ цохолыг бичгтээ асар их тийм судалгаан дээр бичсэн болоо гэж бодож байна. Та цохолоо бас хэрэг урт хугацаанд бичээ бас хэрхэн яаж энэ цохол бүтээв? Ер нь Эрдэнэ сонгоотой танилцал явж байх явцад одоо дүүрийн театр дээр миний надад нэг тийм би нөгөө цохол бүтээл оролдож байгаа үедээ Эрдэнэ сонгоод гойсхийн нэг одоо би дүүрийн цохол бичиж үзмээр санагдаад гэсэн. Тэгээд оролдоод үз. Би чамд маш олон зүйл үзүүлэх гэсэн. Ингээд дүүрийн театрыг үзүүлсэн, шод олсон, тэ. Бүх дүүрүүдийг дахиж үзүүлсэн, балет үзүүлсэн, хөгжмүүдийг сонсгосон. За тэгээд Атан эрүүл хөгжмийн зохиоч та танилцуулсан, тэ. Ингээд бид нэр энэ хугацаанд маш их юм хамтарч ажиллаж байгаа. Тэндээс одоо чимэдгүйн цомнол. За тэгээд Оросын сонсон дүүрүүдийн цомнол энтриг уншиж судаж үзье. Тэгээд тэр явцтай ер нь энэ хэрэгтэй юм биш үү? Ганцхан хүний тийм хэрэгтэй юм гээд Эрдэнэ болгоноор бүр яг тийм ярьж эхэлсэн. Нэг л хүний тухай юм яа. Дөрийн үрдэг ер нь анх үүсэхдээ хөгжмийн зохиолч дуучин хоёроор эхэлсэн гэдэг тийм баг түүх байгаа. Тэгээд тэндээс үнслэл ер нь тийм байна. Тэгээд хүний өнөөдрийн дөрөв хэлж байгаа нөгөө өнөөдрийн нийгэмд хүмүүс юм болчлаа гэж хэлдэг юм. Энэ Эрдэнэ ч бас байсан л асуудал баха л та. Гэхдээ өнөөдөр бүр дайнадангуй их болсон. Хүмүүс чинь орчин цагийн хэлээ бид нэг зүгт эхо гэдэг байгаа шүү дээ. Тийм би гэдэг. Энийг дандаа өмнөө тавьдаг болсон. Гэтэл хүний сэтгэлийн мөн чанар гэдэг нь өөрөө яг юу байдیں۔ Яг урдгийн хүмүүс бол бид нэр юу амьд юм тавьдаг гэхээр нөгөө сэтгэл нөгөө авиас сэтгэлээ зүгээр урд нь гараад явдаг учраас. Тэгээд ер нь сэтгэл би гэдэг хоёр юм хоорондоо юм асуудалтай юм байна. Энэ тухай. Ингээ 14 онд анхны нэг оо цамны хар зураг гараад тэгээд Эрдэнэ болгонгой төвшин төвс гавьяат хоёр уншаад тэгээд энэ хоёр маань зав болж ийн хөшөө ахаад нэг жоох ингэж засъя. Гээд ингээд нэг ихний засвараа хийгдээд ингээд тэгээд алтан гэрэлтэй барьж байгаа юм аа гэж. За тэгээд ер нь бидний анхны ажил ингээд анхных гэдэг бид нар нөгөө даал сонгоо миний үед төлөвшөө дөөр гэдэг юм сайн мэдхгүй цамнал мэдхгүй тэ. Тэгээд энэнд л одоо Эрдэнэ болгонгой л их тус энэ нь юм байдаг. Энэ нь ингэ гэдэг. Тэгээд заагн нь, хангн нь, ур чаян их ажилтай шүү дээ манай ах чинь. Тэгээд уран бүтээлчдийн зовлон гэдэг нэг тийм юм байна. Нөгөө бүтээлийн төлөө явж байдаг. Тэгээд Эрдэнэ болгоо маань их дөрийн театр, дөрийн урлаг гэдэг нэг өөрө энэний төлөө л ихээр төрцөн хүн байсан. Тэгээд энэ дөрийн театрыг л бүтээлтэй байлгах, мөрөгдлийн амьд байлгах гэж. Одоо өнөөдөр ч гэсэн дөрийн театр манай булгаахын найруулсан одоо тэр өөрөөр тарил амьдэрч байгаа шүү дээ.
үндсэндээ. Тэгээд үндсэндээ энийг шинждэх, сайжруулах ч гэдэг юм өнгөх нэг ард нь бас төсөв зэмлүүд юм. За ингээд зохиол цаасан дээр буулаа. За тэр зохиол бол найруулагч нар очно. Найруулагч нь тархинд бүхцэл базагдана. 8 жил гэдэг бол баггүй хугацаа биш. За таны хувьд яг энэ анх сонлыг хэрхэн хүлээж аваа? Дээрэс нь яг энэ монодуур дээр та үзэгчдэд юу үзүүлэхийг, юу ойлгуулахыг, ухааруулахыйг зорж юм ажиллаж найруулга хийв. Миний хувьд болохоор яг дээр өмнөх 8 жилийн түүхтэй бол жоохон холбоогүй. Би бол сүүлд 2006 оноос Эрдэнэ болгон найруулагч дээр ихэд танилцсаж. Дуурт тухайд би дуурийн театрт ажилладаг байсан. Тэгээ би дуурийн хувьдээ яг тэнчээ дараад. Тэгээ яг нөө багшав гэхээсээ илүү бидээр айгүй тийм өвөө ах хоёр шиг их хоёр гэдэг байсан. Тэгээд би ер нь сургуульд явахар шийдээд. Тэгээд дуурийн найруулагчаар гэдгийг тухайн үед өөрт нь хэлсэн чинь их талархаж үлдэж авч ирсэн. Тэгээд сургуульд бидээр яваад яг ингээд нөө их зүйл сурж ирээрэй л гэж их цагт байсан. Тэгээд шанганыхаа ирээр чадгаараа шанагдаж ирээрэй л гэж хэлчихсэн. Тэгээд сүүлд нөгөө энд дөрний тухай ерөөхдөө ярьдаг байсан. Тэгээ би яах вэ бас. Жохон хүн чинь нэг сониу байдаг ш, нэг жохон ааха тийм үү гэж өнгөрж исэн үеуд надад байсан л да. Тэгээ сая хойн сурж авах процесс нэг ковид үеэр уу маа нөнгөрөөд уулзах чадаагүй ч гэдэг ч юм ингээ сэтгэлд айгүй юу үлдсэн л дээ. Жохон гонхтой. Тэгээ сүүлд ерөөхдөө хийгээгүй үлдсэн юмудаас нь л нэг зүйлийг нь одоо барьж авч хий. Өөрөө чадхаар гэж хийдэг. Тэгээд багш маань гэсэн яг битээр ингээд яг бас юу тохиол таарад багшад хэлж таарад бич багшад хэлж таарад тэгээд ерөнхийдөө бид нар энэ ажлаа барьж авсан. Тэгээд би анх цохолоо олон уншичаад мэдээж нэг хүнийх гэхээр тэр яг үндсэндээ бол хөгжмийн театрын жүжигчний хувьд буюу одоо дуучид маань хувьд энэ айгүй хэцүү л дээ. Тэгээ би өөрөө бодсоохгүй. За нэг хүнийг яаж илэрхийлэх вэ гэдгээс бодоод зохиолоо уншаад ерөөхдөө зохиолынхаа судалгаа хийж штт. Тэгээ зүрх тарих хоёрын зөрчилдөн. Эцээс яг ямар ч зүйлд бол зүрх сэтгэл хүнийг за би бол бодох нэ. Өөрөөр нь яг байлгах боломжтой хамгийн бодит зүйл бол зүрх сэтгэл байдаг гэж боддог. Тэгээд яг ингээд нийгмийн зөндөө олон зүйлээ шалтгаалж хүмүүс масктай амьдарч маск зүг шаардлагатай болж байна. А гэхдээ мөн чанартай хүн эцээцэд хүн өөрөөрөө л үлдэх ёстой. Яг үнэн бол яг бодит үнээрээ байх ёстой гэдэг зүйлийг би бол аль бол харуулахыг хичээж байгаа. Тэгээд дөр мань өөрөө нөгөө сэтгэлгээний ухраас хүмүүс яаж те хүн хүний нөгөө харах өнцгөө өөр ухраас хүн хүний харах өнцгөөс шалтгаалаад яаж хүлээж авахыг бол би мэдэхгүй. А гэхдээ ямар ч байсан нийгмийн шүүмжлэх гэхээсээ илүүтэйгээр энэ эрэгтэй хүнд зориулагдсан гэдэг надад бас их онцгой санагдаж байгаа. Тэгээд би өөрөө эмэгтэй хүн учраас сүүлийн үед одоо шуудга хэлгээ жоохон ихчүүдтэй юм ингээд нэг шүүмжлэлтэй хандмаар санагддаг үед байгаад байдаг байхгүй юу? Жоохон. Тэмбэр би ихчүүдтэй нэг тийм эр хүн гэдэг сайхан тий хүндлэлмээр зүйлээ бас нэмдэгэн жавж үлддэг байгаасаа гэж хүсэж жүжигэ айл болох теднэрлүү тэгээд нэг том биш ч гэсэн нэг тийм бодууш нэрээ тийм шүүч гэмээр юм уу те мессеж өгөхийг бол зорж жүжигийнхаа үндсэн ажил дээр явж байгаа л да. Тэгээд ямар тач үзэгчтэй те үзхийг хүсэж байгаа хүмүүстэй миний одоо ингээд төлөөлүүлсэн байгаа хүн тэгээд энэ амьдрал гэх энэ хонгил дотор те ирээн бараа янз бүрийн өнцөг дотроос яг юугаараа үлдэх нь вэ гэдэг зүйлийг жүжигчин дээрээс бат ирж үзээрэй гэж хэлмээр байна. Эр хүнд зориулагдсан гэдэг нь их гоё санагдлаа. Ер нь бол бүсгүйчүүд дэлгэдэг юм ашиг зүйлүүд ингэ зориулагддаг шүү дээ. Тэгэхээр эр хүнд зориулагдсан монодор. За мэдээж эр хүнийг маш олон зүйл илэрхийлнэ. Тэгээд тэр тун дээр нүггүйгээр одоо хүний сэтгэлийг хөдөлгдөг зүйл чинь харахгүй хөгжим байгаа шүү дээ. Таны хувьд хөгжмийн зохиолч яваад ер нь хичнээн хөгжим бас бичигдэв. За хэр олон жил бас тархиндаа сэтгэл зүрхэндээ бодож бясалгаж явав. Тэгэхээр хөгжим бол бусад урлагийн төрлүүд дотроос хамгийн чөлөөт. Хүн болгон ойлгодог, сонсдог. Хамгийн их одоо хүнийг тойрон хүрээлж байдаг. Ийм одоо урлагийн төрөл чинь хөгжим.
тийм ээ. Бид ухамсартай ч байна уу, ухамсаргүй ч байна уу бидний эргэн тойрон дандаа хөгжим байдаг. Аха. Дандаа хөгжим байдаг. Мэдээжээр одоо дүрслэх хурлагч юм уу, утга зохиол тийм ээ, бүгд л одоо хүний хүн болгохын төлөөх л урлагийн төрлүүд шүү дээ, тийм ээ. Тэр дотроос хамгийн ойрхон хүн, хамгийн ойрхон байдаг төрөл нь хөгжим гэж би боддог юм, тийм ээ. Бид нар өөрөө хүссэн үсээгөө бидний эргэн тойронд хөгжим байгаа шүү дээ. Аха. Тийм ээ. Гадуур явж байхад эргэн тойронд дэлгүүр оршоогоор ороход хөгжим дуугарч байдаг, тийм ээ. Залуучууд, хүүхдүүд бүгд л хөвчээр өөр өөрсдийнхөө дуртай хөгжмөө сонсоод явж байдаг, тийм үү? Автобусанд орлоо гэхэд хүссэн үсээгөө тэнд автобусанд хөгжим явж идэг ч юм уу. Ерөөсөө энэ тэр утгаараа бол хөгжим хамгийн ардчилсан, хамгийн чөлөөт, гэсэн мөртлөө хүнд хамгийн их ойрхон байдаг юм төрлөөд. Миний хувьд бол 26 дахь жилдээ хөгжим бичиж байгаа. 1996 оноос анхныхад бүтэл эхлэл явсан хоёр дуртай. Энэ бол миний анхны дуур. Хоёр дахь дуур нь бол сая 2019 онд бичсэн Чингис хааны сэдвэр бичсэн одоо дуур байгаа. Чингис хааны 29 дахь хийсэн аян дайны тухай хэлсэн. Тэр бол том бүтэн 2-3 цаг хүчлэх юм том дуур л та. Энэ дуур маань мөн ялгаагүй ковидын цар тахлын одоо улмаас болоо тавигдахгүй ингээ хошилчод байж байгаа. За энэ одоо ганц цагаан шууд өөрийнхөө тухайд ярихад бол энэ хөгжим нь бол нэлээх хүнд хөгжим. Нэлээх хүнд хөгжим. Одоо эндээс болвол ер нь ялангуяа одоо тэр өөрийнх нь зохиолынх нь дарам нь бол бас мэдээд хүнд дарам та тийм ээ. Тэр чинь зөрчилдөө явж байгаа шүү дээ. Тэр бие сэтгэл хоёрын хоорондын зөрчилдөө. Бие бинийгээ таньхаар болсон тийм ээ. Чи хин бэ? Би аа нвэн вэ гэл тийм ээ. Тэгэл хүний амьдралын тэр философиудын тухай юмнууд ингээд тусгацсан. Тийм учраас тэрийг бол нэг сайхан ингээд дуулаад байх нь өөрөө хөгжмөн нийтэмжгүү тийм ээ. Дараа маяхаа хувьд. Тийм учраас одоо дараа нь бол мэдлээд хөгжмийнхэн тэр зөрчил бол мэдлээд хурц гарсан гэж би хувьдаа бодож байгаа. Тэгээ манай бас хөгжим судлаач хөгжмийнхэн бас тоглогдсны дараа бас өөр өөрсдөө бодол санаагаа хэлэх байх гэж найдаж байгаа. А зүгээр яг хувийн хөгжмийнхаа зохиолчийн хувьд бол энэ хөгжмийг бичгэд бол миний зүрх өвдсөн. Тий, яг би эхнийхээ одоо 2014 онд эхний хөлбөр дээр суугаад ажиллахад би нэг сар ажилласан. Нэг сар ажиллаад тэгээд би завсарласан байхгүй юу. Тэгээд нэг сар ажиллахад бол яг миний зүрх өвдсөн. Тэгэхээр энэ бол өөрөө ингээд одоо ингээд манай найруулагч тэр концерт мистер урт насан гэд мундаг багш одоо ажиллаж байгаа. Логсүрэн гэж сайхан удирдаач ажиллаж байгаа. Одоо энэ хүмүүс маань Отгон Бат гэдэг түрүү нөгөө дуучин гол дуучин маань хэлсэн шүү дээ. Тэр маань байж ингээд гол хэгийн процессээр ажиллаад явж байгаа хүмүүсийнхаа бас сэтгэлдлийг сонсоход яг л тэр хөгжмийн тэр ягтар хурц хүнд ингэж хэллэг ирж байгаа нь бас мэдэгдэж байна. Хөгжим нь ингээ яг ажиллаад явж байхад яг тэр юм байна. Тэгэхээр чин тэрийг хийж яг өөрийнхөө оюун ухаан тархиас гаргаж ингэж бичиж байгаа хүн чинь хамгийн их тэрийг л хүлээж авна шүү дээ, тэ. Сонсогчд хэрвээ яаж хүлээж авч дээ. Тэгээ сонсогчдоос 2 дахин 3 дахин илүү их нарийн мэдэрч өөр дээрээ хүлээж авна л гэсэн үг л тэ. Тэр утгаараа бол энэ тэгтээ бол одоо энэ дүүрийн өөдрөг философор дуусч байгаа л та өөдрөг философ. Ер нь бол урлаг гэдэг бол өөрөө сайн сайхныг л харуулах зорилготой байдаг шээ. Тэгэхээр хүмүүсийг ямар нэгэн сайн сайхан урайлах. Хүний одоо нөгөө бодоогүй орхисон байсныг бодуулах. Бас нэг хөгжмийн чухал зүйл бол одоо нийгмийг хөтлж явах хэрэгтэй байхгүй юу? Нийгмийг. Тэрнээс би одоо тухайн нийгэмдээ таалагдах гэж хөгжим бичвэ шүү дээ. Одоо хүмүүс юу сонсож байна? За нийтийн дуу сонсож байгаа бол тэгвэл нийтийн дуу юм бичээ гэдэг ч юм уу те. Одоо pop хөгжим, rock хөгжим сонсож байгаа тэрийг бичээ гэдэг. Энэ бол тэгтээ тэргүй өөрсдийнхөө инерцээр явчдаг зүйл. А яг хөгжмийн мэрэгжлийн том урлаг бол яах вэ гэвэл энэ үзэгч сонсогчдыг хөтөлж явах хэрэгтэй. Урд талд нь явах хэрэгтэй. Нийгмиг тийм ээ. Ягаад тэр Толстой зохиолууд тийм мундаг мундаг байгаад, ягаад Достоевский, ягаад Шекспир эдгээр гээд ингээд том том зохиолч байгаад. Тэд нар дандаа ийм хүн төрөлхтний мөнхийн сэтгэв. Тэгээд дээр нь тэрийг тухай тухайн үндэстнийхээ онцлог нийгмийнхээ харилцаанд дандаа асуултууд тавьсан. Нийгмийг тэрийг ухааруулах гэсэн, ойлгуулах гэсэн, амьдралын мөн чанарыг ойлгуулах гэсэн ийм л том философиуд явьж байгаа шүү дээ. Тийм учраас энэ 2-300 жилийн бүтээлүүд нь амьд, өнөө ч амьд, цаашд ч амьд байгаа юм тэр. Тэгэхээр манай энэ дүүрийн ч гэсэн энэ үзэл санаа эднэр бол ерөөсөө хүн өөрийгөө таньж мэдээ. Тэ мэ? Цаг хугацаа ингээл явах тусам нийгэм улам хатуу болно. Улам техник ч нэ. Улам тэр хүн өөрийгөө ядаж одоо бид нар завгүй гэл ингээл бүх өдөр гүйдэг шүү дээ, тэ. 5 минут бид нар яг өөртөө ингээд цаг гаргаад хийж байгаа юм а дүүних бодох, төр ингээд тархи амраах.
Тийм ч завгүй шахуу энэ нийгэмд одоо байна шүү дээ, тийм ээ, амьдарч байна. Тэгэхээр энэ үед бол яг хөө ийм дөрүүд хийгдээд ирэхээр одоо үзэгчд маань ирээд үзээрэй. Энэ дөр маань бол ганцхан удаа тоглож байгаа шүү. Тийм учраас 4 сарын 12-нд 19 цагаас дөрийн театрт ирж үзээрэй. Ирж үзснээрээ та нар бол үнэхээр нэг талаасаа бол одоо яг манай урлагийн хөгжмийн төрлийн өнөөгийн чиг хандлагыг олж мэдэх боломжтой. Нөгөө талаараа дуучин хүн хэн хамгийн сайн дуулж байна? Ямар ур чадвартай байна гэж харах боломжтой. Уран бүтээлчдийн сэтгэлгээ энэ юу хэлэх гээд байгааг бас олж таних боломжтой. Энэ бүх боломжуудыг бол нэг доор ингээд олгож байгаа. Ер нь бол моно дүрч үргэлжлэх хугацааны цаг орчим байдаг шүү дээ. Тэгэхээр 50 минут үргэлжлэн тэгээ энэ хугацаанд бол нэг сайхан ертөнцөөр бас магадгүй тэнд дотор орж ирсэн хүмүүс өөрийнхөө нэрээ мөн чанар би чи юу лээ гэж тэр жүжигээс санаа аваад эргүүлээд ингээд бодох өөрийнхөө амьдралах угаа бодох тийм бас нэг жоохон ч ихсэн боломжийг олох болов гэж харж байгаа шүү дээ. Одоо энэ зохиолчийн хөгжмийн зохиолчийн найруулагчийн хэлэх гээд байгаа санааг таны хэлдгээр маш уур чадвартай дуучин гаргаж чадна гэж байна. Тэгэхээр яг энэ дуучныхаа талаар бас илүү дэлгэрэнгүй танилцуулъя гэж бодож байна. За тэгээд та хэллээ шүү дээ. Хөгжмөө зохиожохдоо өөрөө ингэж зүрх хөвсэй өгцөө байсан гэх. Тэр магадгүй одоо яг энийг ингэж өөрөө дамжуулж гаргаж байгаа тэр дуучны хувьд бас сэтгэл зүйн ямар хөө байгаа бол ер нь одоо ер нь бэлтгэл нь бас хэрэг хангагдсан байгаа бол. Та мэдээ ярих уу? Ерөнхийдөө би одоо яг дуучинтайгаа тэгээд концерт мастер төгөл төр урч багш та тэгээд удирдаач бид дөрөв бол одоо тайм бай хамт. Тийм баг амьдрахаас наагур гэдэг шиг байгаа. Ерөнхийдөө яг уу нөгөө хөгжим маань өөрөө их хүнд болохлээр яг нөгөө бид нар ч нөгөө тогтмол сонсож байгаа шүү дээ. Өдөрт баг хідэн цаг ихтэй сургуульд хийж байгаа учраас тэгээд сүулдэ яг нөгөө өөрсдийн гэсэн сэтгэл зүйд яалтчгүй нэг тийм нөлөөлөл ордын бэлээ. Яг сүүлийн үед ч гэсэн ерөөс ингээд баян зүрх мөрх өвдөл шүн мөн чинь бараг гинт бараг аялж маялд сэрж мэрч гээл нэг тиймэрхүү юмнууд болоод байна. Тэгээд дуучны маань хувьд газ болоход нөгөө өөрөө яг бодит амьдрал дээр их тайван байдаг хүн, өөрөө их тайван байлгах чаддаг хүн. Аа тийм болохоор цаадах чинь илүү дотоо нэг их юм хэлэхгүй. Тэгтээд нэг үе үе ингээл одоо юу гэдэг өнөөдөр нэг л сонио гэдэг ч юм уу нэг тиймэрхүү юм байна. Их тайван хүлээж байгаа л одоо өөрөө их анализ хийгээд дүр дээрээ ч гэсэн хоёр одоо тэр чинь ерөөхдөө дотор хүн гадар хүн гэсэн хоёр зүйлийг харуулж байгаа шүү дээ. Тэрэн дээр өөрөө их сайн уншиж, сайн бодож байгаа л гэдэг зүйлийг яадаг. Аа, эргэтэй хийж явах явцад, аа, сургалт хийж явах явцад бол харах нэ. Манай хүн заримдаа мэдээж бас яг хөгжим чинь тий ритм хэмжээ тий оюудын бүх зүйлээс шалтгаалаад алдаж онжоо юм байгаа. А гэтээ ерөөхдөө өөрийгөө тайван их барьж байгаа учраас гайгүй тоолтын өдрийг хайтаахан болчихно гэж ер нь бодогдож байгаа. Яа тэгэхээр нөө тэр хүний сэтгэл зүй маш чухал учраас. Аа тэгээ яг концертметр багш өдөрдөөч хоёр маань гэсэн ерөөхдөө бид гурав бас ярьж ийсэн. Одоо толгоо молгоо өвдөгч гэдэг ч юм уу. Тиймэрхүү юмнууд бас бид нарт ерөөхдөө бага а гэхдээ яг тэр нэг тийм бас яг жаргал байгаад байгаа байхгүй юу бид нар амар нөө хамтдаа бай жаргаж хамт хийж чадчих байгаа нь бас бид нарыг ингээд нөө яарч ингэж догтлуулж уулзуулдаг тийм айгуу том шалтгаан байгаа. Дөрвөгж Эрдмийн театрын гоцлол дуучин Отгон Батыг бас сонгоход мэдээж дуучтай ингээд сонгосон байх л та дуучтай юунийхээ сонгосон бай. За ер нь Эрдэнэ Улгангаан тухай бид нар бас мэдээд дөрөвдөж ярьж байна тийм ээ. Тэгээд гурав гурулаад Эрдэнэ Улгангаатай холбоотой. Тэгээд ер нь анх бол Эрдэнэ Улгангаа бас дуучтай өөрөө сонгож ирсэн. Олон жил дуурийн театрын дуурууд, гол дууруудыг бүгдийг найруулт тавьсан. Туршлагатай тийм ээ. Тийм хүний хувьд бол ингээд жүжигээ анханаас нь хараад явж байхад дуучнаа давхар сонгоод бодоо явж итгэл та. Тэгэхээр Эрдэнэ Улгангаа бол тэгээд сонголтууд дээр бас анх бод исэн. Тэгтээ бол яг Эрдэнэ Улгангаан бас сонгосон дуучид маань яг идүүгээ цаг үед бас Монгол байхгүй. Гадаадад байгаа даа байхгүй юу? Тэр утгаараа бол одоо бидний манай баг бол ямар тал талаасаа ярилцж байгаа юм. Тал талаасаа ярилцаад ялангуяа найруулагчтайгаа ярилцж байгаа юм л да. Тэр байвал яах вэ? Энэ байвал яах вэ? Зарим нэг дуучдыг бас дуудаж уулзах цаг завын асуух. Тэгээд эднэр маань өөрсдөө бас давхар дүүрийн театрын ажил хийж байгаа тэ давхар өөр дүрүүдийг бүтээж байгаа тогтмол өөрийнх нь явдаг тоглолтууд байж байгаа тэ тэгэхээр бас цаг зав гэдэг ол юм харна. Мөн дээрэс нь гол нь бол энэ
хоолоо, хоолооны өөр их нь тембр, тембр буюу өнгө тийм ээ. Тэгээд дээрэс нь ур чадвар тэр бүх юмнасаа болол хамаардаг. Тэгээд яг одоо эдүүгээ цаг үед бол дүүрийн театрт бол үнэхээр сайхан дуулж байгаа. Одоо манай баритонуудын нэг бол Отгон Бат. Нөгөө төгөр бас би хичээл зааж исэн. Миний л бас юм нарын нэг л дээ. Тэгээд ер нь тэгэл олон талаасаа ярьж байгаа концерт мастер багштайгаа яриад зөвлөлдөөл ингэж байгаа л Отгон Бат дээрээ л одоо буусан. А мэдээжээр бол одоо энэ дүүр маань ингээд тоглогдоод явчихна. Тэрний дараа бол би яг энэ дүүрийн ханотыг хэвлүүлнэ гэж бодож байгаа. Яг төгөлдөр уртаа мартаар нь хэвлүүлнэ. Тэгэхээр ингээд баритон хоолойтой дуучтай бүгдээрэнд нь хинэмж дуулж болох болохоор нотоо гарах байхгүй юу. Тэгэхээр л одоо үнэхээр тэр хөлийн чандад байгаа анч тэр Монголдо байгаа анч тэр нотнуудыг хараад дараа дараагийн удаа тоглоход бол ингээд өөр өөр дуучид үнэхээр бас өөр өөр байдлаар өөр өөр одоо өөрийнхөө мэдрэмжээр өөрийнхөө мэдээжээр зохиолын үндсэн санаа байгаа ч гэсэн тэр өөрөө тэрийг яаж үжгэд яаж аль талаас нь харуулах вэ гэдэг. Тэр бүх зүйлүүд нь нэлттэй үлдчихэж байгаа. Тэгэхээр цаашдаа би түрүү яриандаа бас хэлсэн те. Баритон хоолооны бас ур чадварыг шалгадаг. Үнэхээр одоо энэ моно дуурталд дуулах юм бол чамаг одоо сайн баритон хоолоо, сайн дуурийн дуучин болжээ гэдгийг хүлээн зөвшөөрч байгаа юм уу те. Тийм бас бүтээл болосоо гэж өвчмийн зохиолч хэрэг бодож байгаа. Тэгээ ийм л сонголтууд хийсэн те. Энэ сайхан мөрөлдөлд нь биелэх байхаа гэж бодож байна. Тэгээд нэвтрүүлгийн цаг маань өндөрлөх төгсөн байна. Тэгээд 4-р сарын 12-нд болох ганц цаан шоу хийх моно дуртаас үзэгчдээ 5-3 маань урайлна уу гэж хүсмээр байна. Тэгэхээр одоо 4 сарын 12 маань тун удахгүй болно. Одоо эх 7 оны 2-р өдөр шүү дээ. Тэгэхээр 19 цагаас дүүрийн театрт болно. Пледиг бол тик цагийн мэн болон дүүрийн театрын плединг касаар борлуулж байгаа. Тэгээ хэрвээ сонгодог урлагийг ойлгодог, дэмждэг, уран бүтээлчдэг, хайрладаг энэ хүмүүс маань биднийг дэмжиа гэж бодож байгаа бол хүрэлцэн ирж үзээрэй гэж л хүсмээр байна. Аа баярлалаа. Нэрвэлхтэн миний хувьд бол моно дуур гэдэг зүйл маань Монголд яг удаан байлаар хамгийн анх удаа тайзан дээр тоглохдох ч байгаа учраас энэ маш том онцлог. Тэгээд урлагт хайртай шин зүйлийг сонирхдаг тий урлагийг маш их хүндэлдэг хүн болгоныг би ирээсээ тэгээд та бүхэнд нэгэн үдэш бас нэг тийм өөр ертөнцийн өөр магадгүй өөрийнхөө та бодит үннийг ч гэсэн гаргахыг хүсэх тийм сайхан нэгэн үдшийг өвөрмөц үдшийг бид нартай хамт өнгөрүүлээрээ гэж хүсье. За зохиолч. За тэгээд эрхэм үзэгчдээ одоо юуны юм одоо баярлаа. Тэгэд урлаг бол өөрөө Катрисас буюу ариусгах гэдэг мөн чанартай гэж их эртний философтой юм. Тгий сургасан байдаг. Тэгэхэр зэрэг анц цагаан шоу гэдэг энэ монод үрд хүрцэн ирээд тэ та сонссон сонссны дараа бас үнэхээр таны сэтгэлийг ариусгана гэдэг. Миний хувьд л итгэртэй байна. Тэгэл нэг өрөөг дүүрэн театрт ирээд урлагийн ариун сүмд суугаад тэгээд тэр сэтгэлээ хариусгах юм бол амьдрал чинь сайхан байх болно. Тэгээ та бүхний ганц цагаан шуу маана төрт байна. Хөрцөн ирээрэй гэж үрж байна. За маш их баярлаа. Ер нь бас сонгогдсон хүмүүс сонгодог урлагт оршдог гэж би бас их хэлэх дуртай. Тэгээд Монголд анх удаа тавьж байгаа энэ хүмүүс маана төрт нь ажиллаж байгаа бүх хүмүүст нь томоос том амжилт хүсье. Мэдээж хэрэг UPS-лэд болон миний бие тухайн өдөр тоглолтыг одоо шимтэн үзэх болно. Тэгээд тухайхгүй та нар манаас энэ олон жилийнхаа хөдөлмөрийг одоо үзэртэрэ дүгнүүлэх болно. Тэгээд 4-р сарын 12-нд үзэрт та бүхэнтэйгээ ганц цагаан шоу хиймэх ин монотоор дээр уулзъя гэж хүсмээр. Тэгээд илүү дэлгэрэнгүй мэдээллийг бас та бүхэн манай Улсын дөрвөн бүжгийн Эрдмийн театрын пэйжээс бас авах боломжтой байгаа тий. Тэгээд даавар гарч байгаа утсаар та бүхэн манай аваарай. Тэгээд та гуртай амжилт хүсье. Хүрэлцээртэн баярлаа. Баярлалаа. Аа баярлалаа. Хамтдаа зүгээр та бүхэндээ баярлалаа. UBS телевизийн кофе үе цай ярилцлагын нэвтрүүлэг өндөрлөж байна. Үзэрт та бүхнийхээ өнөөдрийн ажилд нь амжилт хүсье.